хоёр гишүүн дэмжиж өгүүлсэн. Өргөн барьсан байгаа хуулийн төслөө. За энэ одоогийн хүчин төгөлдөр мөрдөж байгаа хууль бол 2001 онд батлагдсан тодорхой хэмжээгээр өөрийнхөө үүргийг гүйцэтгэсэн. Ядчил бас гадаадаас ажиллан ажиллаж авч ажиллаж байгаа бол ажлын байрны төлбөр аваа тэр мөнгөөр нь ажилгүй байгаа залуучуудыг мэрэгжилтэд болгох ур чадвар эзэмшүүлэх ажлын байранд зурчих гэдэг бас чухал ус арга хэмжээ авч хэрэгжүүлж байсан. За өмнөх засгийн газар үед бид бас гадаадаас авч ажиллах хүчийг 50% одоо бууруулах засгийн газрын мөрийн хөтөлбөрийг үндсэнд нь бол бүрэн биелүүлсэн гэж бол үздэг. За нөгөө талаасаа гадаад ажилчгүй залуучуудын нийгэм хамгаалалт сайжруулах талаар тодорхой арга хэмжээ яваад Турк, Унгар, Чех, Польш гэсэн орнуудтай нийгмийн хамгаалалтын салбарт хамтран ажиллах хэлцээр байгуул тухайн хооронд ажиллаж байгаа залуучууд тэнд ажилласан шимтгэл төлсөн бол түүндээ оногдох тэтгэврийн тухайн орны нийгмийн дахлын сангаас нь тэтгэвэр одоо авдаг болох гэдрийгэд гадаадад бас ажиллаж буй амьдарчгүй залуучуудын нийгмийн хамгаалалт сайжруулах бас олон арга хэмжээ хэрэгжүүлсэн. Энэ хууль батлагдсанаар бол зөвхөн засгийн газар хоорондын гэрээгээр гадаад улс орнуудад ажиллаж амьдарчгүй орнуудын залуучууд засгийн газар хоорондын гэрээгээр одоо ажиллаж байгаа залуучуудын нийгмийн хамгаалал хөдөлмөрлөлттэй холбоотой харилцааг зохицуулах бол хууль бол байгаа юм. Эцэгтийн холбоо үйлдвэрч нийгмийн байгууллагуудын саналыг одоо авч бол тусгаж байж тусгасан. За нөгөө талаас гадагшаагаан хичнээн хүн гарах уу ямар мэрэгчлээ гарах уу гэдэг бас энэ хуулийн шууд зохицуулах бол боломжгүй. Тухайлбал ямар мэрэгчлээ хүн авах уу хэдэн хүн авах уу гэдэг тухайн орн мод шийддэг. Гэхдээ энийг бас зохицуултгүй орхиж болохгүй. Засгийн газар хоорондын гэрээ хэлцээрээр байгуулдаг. Тэр одоо байгуулж байгаа гэрээ хэлцээрээр тухайн орн хичнээн хүн гарах уу ямар мэрэгчлээ хүн гарахгүй гэдэг бол зохицуулж болно. Ерөөсөн засгийн газрын өргөн басны хуулийн гол одоо концепц нь бол дотооддоо бэлтэж чадахгүй байгаа өндөр ур чадвартай мэрэгжилтийн одоо ажилчдыг гадаагш гаргах дотооддоо бэлтэж чадахгүй байгаа одоо бас өндөр мэрэгжилтийн ур чадвартай одоо ажлын байрны орондол одоо гадаадаас одоо ажиллах хүч одоо авах ийм л одоо харилцааг зохицуулж байгаа ийм одоо бас хууль одоо байгаа маа. Тийм учраас бол энэ хуулийн одоо бас хэлцсгийг бол дэмжиж байна. Гишүүдийн гаргаж байгаа самтыг нэлээд анхаарлаа сонслоо. Ингээд баянгийн хорооноос ажлын хэсэг байгуулах тох энэ ажлын хэсэг дээр энэ хуулийг одоо анхны зүйт бэлтгэсэн гишүүдийн гаргасан самлыг тусгаад одоо бас аваад болсонгоо одоо болгох сайжруулах юм бас өрн боломж байгаа гэж бол үзэж байна. Ингээд энэ хуулийн хэлцсгийг нь одоо дэмжиж байна. Уран гүшүүн дэмжиж хэллээ одоо дэмжихгүй өгөл хэлж. За пүрэн хүчрээ ануулж ингэшүү.